За сайн байцгаана уу доктор Рикапстай тавтай морил бүгдээрээ өнөөдөр 2017 онд нээлттэй ээж байсан найруулагч Jordan Peele найруулсан Get Out гэдэг трейлер киног докторийнхоо хурангуулснаар үзэх болно. За ингээд киногоо эхлэхээс өмнө доктор та нарт найруулагч Jordan Peele-ийг товчхон танилцуулъя. Тэрээр 1979 онд төрсэн Америкийн нэгдсэн улсын иргэн өдгөө комедиан, жүжигчин, найруулагч мэргэжлэр ажилладаг. Түүний найруулсан кинонуудаас дурдах юм бол 2019 онд нээлттэй ээж байсан Us, 2016 онд нээлттэй ээж байсан Keanu, за өнөөдөр бидний үзэж байгаа 2017 онд нээлттэй байсан Get Out зэрэг кинонуудыг тус найруулж мөн та бид бүгдийн хамгийн сайн мэдхээр бол Key and Peele хоёрын Peele юм аа. За ингээ харахаар илүү дотн байгаа яг л найзаагаа харж байгаа юм шиг. За тэгвэл өнөөдөр хэдүүлээ найзынхаа найруулсан киног үзцгээе. Get Out. You really should. Please just bitch if you ain't got your own dough. You need to just. You really should. And if you За ингээд манай киноны үйл явдал нэг хар арьстай залуу шөнийн цагаар ганцаараа алхаж яваад дүр зураглаар эхэлдэг. Гэтэл түүнийг нэг машин хажуунаас нь дагаж хурдаа хүртэл яг тэрний хурданд нь тохируулах хажууд нь зэрэгцээ дагаад байдаг. За ингээ өөрийг нь дагаад байгааг анзаарсан залуу маань буцаж алхаад зам хөндлөн гарах гэж байгаад нөгөө машин руугаа харсан чинь жолооч нь машин орхио буучсан машин нь хов хоосон зам дээр зогсож байдаг. Тэгснэ хажуунаас нь гів гинтхэн нэг баг зүсэн итгээд гүйж гарч ирээд хөөх юм уу залууг барьж авангуудаа хоолойг нь бууж ухаалдуулаад чирээд машиныхаа багажинд авч явж байгаа дүр зураглаар манай кино минь эхэлнэ. За ингээд манай киноны мэн үйл явдал солигдож манай киноны гол дүр болох Крисийн гэрт очих болно. За Крис мэн бол цагаан арьстай найз өсгөөтэй. Тэгээд найз өсгөмхэн цагаан арьстай ээж, цагаан арьстай аавтай танилцахаар энэ амралтынхаа өдрөөр явах гэж төлөвлөд хамаг юмнуудаа бэлдэж байгаа юм байлээ. Ингээд Крис найз өсгөөтэйгээ хамт түүний ээж аавтай танилцахаар замдаа гарч явж байгаа. Өөрийнхөө дотны найз Род руугаа уцаар залгаж хайчих гэж байгаа, юу их гэж байгаа, яах ч байгаа талаар хэлдэг. Тэгсэн чинь Род нь түүнийг өөдөөс нь цагаан арьстан гудч димэдэ өгшөн чамаа голондоо. Чи одоо очингуудаа шууд гологдондоо гэсэн утгатай юмнуудыг ярьж харин Крис уцаа салгадаг. Уцаар ярьж дуусныхан дараа Крис найз охинтойгоо инээлдээд юм яриа явж исэн чинь найз охин нь замаар алгүй Крист хамаг анхаарлаа хандуулж явж байгаад нэг пуудаараад алцдаг. Тэгээд цагдаа дууддаг. Нөгөө ирсэн цагдаа гэж нэгсэн racist гар шууд Крисээс бичиг баримтыг нэхэд эхэлдэг. Тэгсэн чинь найз охин үгүй юу яриад байгаа юм бэ? Би жолоо барьж явсан. Түүнээс бичиг баримтыг авах ямар шаардлага байхгүй. Бла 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 чи хитрхи racist байна гэд нэлээ ууралдаг. Тэгсэн чинь нөгөө цагдаа Крисээс бичиг баримтыг нэхээ болоо. За хатагта замдаа боломжтой яваарай гэж хэлээд явдаг. Харин манай хоёр цаашаа замаа үргэлжлүүлээд Крис маань цагаан арьстай найз бүсгүнхэн цагаан арьстай эцэг ихэнд нь очиж тэдэнтэй танилцтал манай Крисийг тэрж аваад нэлээд дотноор хүлээн авдаг шүү. Тэгснэ найз бүсгүнхэн аав нь Крисийг дагуулад өөрийнхөө байшинг болон эдлэн газраа танилцуулахаар гэр бүлийнхнийгаа танилцуулахаар дагуулж явдаг. За ингээд найз охиных нь аав нь Mrs. Slim, харин ээж нь psychiatrist, харин аавынх нь аав нь Олимпиад орж байсан тамирчин юм байлээ. Тэгээд ааваараа нэлээд бахархдаг. Тухайгаа Крис хэлж өгдөг. Крис маань найз бүсгүнхэн аавтай ярилцаад явж байтал тэднийд хоёр хар арьстай үйлчлэгч байгааг олж анзаардаг. Нэг нь эрэгтэй, нэг нь нэмэгтэй. Ямар ч энэ үйлдэл бол Крис онцгой л харагддаг. Тэгэл Крис найз бүсгүй болон эцэг ихтэй хамт суугаад ярилцж байтал цагаан арьстай байна. Крисээс чи тамхи татдаггүй гэж асуудаг. Тэгсэн чинь Крис тийм ээ би тамхи татдаг. Тэгтээ ер нь бол одоо баг тамхинаас гарах гэж байгаа гэж хариулдаг. Тэгсэн чинь найз бүсгүнхэн аав нь "Өө Крис, тэгвэл чи манай эхнэрээр нэг ховстуулаач. Яг тэгэх юм бол манай эхнэр эндээ аюу сайн. Чамаг бол тамхинаас дорхноо гаргана. Би айгүй олон жил тамхи татсан. Тэгээд манай эхнэр мэн намайг ховстож тамхинаас гаргасан. Ер нь чи манай эхнэрээр ховстуулаарай гэж эхнэрийгээ санал болгодог. Энэ мэтчлэн ховс болон тамхины талаарх яриа өрнж байтал Крисийн найз охиных нь дүүн Кристтэй танилцахаар ирдэг. Тэгээд орой хоолны дараа дүүн нилээн халдсан. Би маш сайн зодтолдог. Чиний наа булчинглэг бие чинь миний техник үнэхээр бодоо болон. Чи бол нааг яаж амжихгүй. Би чамд айгүй гоё зодооны техник зааж үйж айлаа наашаа босоод ирдэ. Тэр айгүй сон далигаа тэхэлдэг. Тэгсэн чинь аав нь хүүгээ болгож болиулаад хөөгөө гаргадаг. Ер нь бол энэ хүн айгүй сонин racist гар хэлээ л дээ. За ингээд Крис ерөөсөө шүн унтаж чаддгүй хөрвөөгөөд яагаад гэвэл тамхи татмаар санагдаад байгаа учраас ингээд байгаа. Ер нь тамхичийн хүний зовлон нэг иймэрхүү байдаг л да. Тэгээд найз бүсгүйгээ унтж байгаа үгүйг эвтэйхэн чеклонгуудаас Америкэн босоод тамхинаасаа нэг ширхгийг аваад гадаг шагаа гардаг. Тэгээд Крис яг тамхиа татах гэж зогсож исэн чинь эдний хар бор ажлыг нь хийдэг. Хар арьстай залуу Крисийг зүглээд хар арьчээрээ гүйж ирдэг. Тэгээд юу Крисийг мөргөөд авах үедээ гэж бодсон чинь харин Крисийн хажуугаар гүйгээд өөр жишгээ гүйгээ яваад өгдөг. Крис бүр гайхаал яг ямар новшин болоод байгаа юм болоо гэж удаа эргээ харсан чинь эдний үйлчлэгчийг хийдэг хар арьстай хүүхэн нэг сонин гаж сонин үйлдэлүүдийг хийгээ зогсоод байдаг. Тэгээд Крис тамхиа татж дуусчаад буцаж ороод унтах гэтэл найз охиных нь ээж нь унтаагүй Крисийг харин эсэргээр хүлээгээ сууж идэг. Тэгснэ Крис нааша хүрээдрээ хоёлаа айгүй гоё юм ярьж сууя гэж дуудангуудаа урталтаа дуудаж авчрангуудаа шууд манай Крисийг ховстож эхэлдэг. Кино эхлэхэд хэлжсэн ээж нь psychiatrist. Ер нь бол энэ аягтай цайгаа халбаараа хутаж жахруулаад тэрхүү жахарсан дуу чимээгээр нь хүнийг ховсдог юм байна лээ л дээ. Тэгснэ Крисээс ээжийнх нь тухайг асууж эхэлдэг. Харин Крисийн ээж нь Крисийг баг багт нь авто ёслорноос орсон юм байлээ. Тэгээ ховсдуулж авах үедээ Крисийн багийнхан дурсамжин сэтрээд ээжийнх нь өгсөн яг тэр өдрийнх нь дурсамжин сэтрээд
мэдэрж, бие удирдах ямар чадваргүй болж хувраад, бүрэн дүрэн контролоо алдаад, гів гэмтэн өглөө нь орон дээрээс ирдэг. Тэгэнгүүтээ найз охин руугаа баахан гомдлол танаа ээж чинь өнгөрсөн шүн намаа бла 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 гэсэн чинь найз охин нь өө ямар балан юм бэ ээжийг уучлаарай би очиж ээжтэй хэлнэ бла бла гэд байж байсан чинь бидний гэрийн гадаа хөрөнгө чинээтэй баахан цагаан арьснууд ирдэг. Тэгснэ бүгдээрээ Кристтэй нэг их сайхан харьццаагаад манай Крисийг хурж ирж сонжоод сонирхоод бүр хурж үзээд янз янз болоод байдаг. Харин Крис ирсэн зочид дундаас нэг хар арьстай үеийн гимээр залууг олж хараад түүнтэй яриа өрнөвтөл нөгөөх нь аюу сонир рейсист гар үдийн яг л цагаан арьстай хар арьстай хүнтэй харьцаж байгаа юм шиг. Тэгсэн чи хажуунаас нэг цагаан арьстай хажуумаа гарч ирсэн ээ. Юу хайраа гэд нөгөө нэг рейсист хар арьстай гарыг чинь дагуулад аваад яваад өгдөө. Харин рейсист маань хідэн цагаан арьснуудад өөрийнхөө эрүүл чирээг бие бэлдрээ гайхуулж шинээр танилцуулж байдаг. Тэгэл Крис энд болоод байгаа бүх үйл явдлыг гайхаж найз род руугаа залгаж өгшөө энд айгу сони юм болоод байна гэд энд болоод байгаа бүх үйл явдлыг ярьж өгсөн чинь найз род нь өгшөө яг одоо наанасаа гараад гэртээ хайр гэж зөвлөдөг. Крис гадагшаага гарч ирээд рейсист нэг аамдынхаа зургийг утсаараа нууцаар автал. Утасных нь гэрэл анивчиж рейсист найзынх нь нүдэн гэрэл цохигдсноор зог тусаж хамраасан цус гараад хачаа ажиллаад эхэлдэг. Ер нь бол шал өөрхөн болж хуурдаг гэсэн үг л дээ. Харин Крис рейсист нэг аамдынхаа зургийг род руу явуулаад найз охиндоо танаахан ер нь надад юусоо таалагдахгүй байна. Хойлоо буцаад явъя гэхэд найз охин нь чамд үнэхээр таалагдахгүй бол хамтдаа буцаад явцгаая гэж хэлээд хамтдаа ямар цоодог. Харин энэ үед нь найз охиных нь аав нь Крисийг маань дуудлага худалдаагаар ирсэн зочддоо зарж тэрэгэн цэртээр суусан нэг сохор цагаан арьстан мөнгөөр цөхөж Крисийг худалдаж авдаг. Ингээд орой олж Крис найз род руугаа залгаж очих гэж байгаа талаараа дуулгаж харин род өмнө нь явуулсан рейсист нэг аамдыг нь 6 сарын өмнө сургууль алга болсон нэгэ болохыг хэлж өгдөг. Тэгээд найз охин нь машиныхаа төлхөөрөө явжрахаар явж харин Крис найз өсгийнхээ хувцсны өрөөний шалан дээр байсан жижигхэн хайрцагтай зүйлийг аваад онголгоо харсан чинь найз охин нь маш олон хар арьстай хүмүүстэй тэрвэрлдээ дотмор ахуулсан зургнууд дотор нь үжидэг. Ер нь бол эдний гэрийн хоёр зарц хүртэл найз бүсгүүтэй агуулсан зураг байдаг. Ингээд Крис найз охиноосоо бүрч илүү болгоомжлох шаардлагатай болж байгаагаа ухаарад эдний гэрээс яг гарах гэсэн чинь найз охиных нь дүүн хаалган дээрээ манчихсан. Харин ээж нь гартаа нөгөө хаяг халбах хоёроо барьчихсан. Аав нь нилээн залхажсан байдалтай Крисийг хашаач явуулахгүй гэсэн байр сууриас хандцгаадаг. Харин Крис найз охиныхоо дүүтэй маргалдаад хүчээр гарах гэтэл найз охиных нь ээж нь гартаа байгаа халбгаараа хаягаа тогшиж ховс идэвчиж Крис мэн арагшаагаас авч ундаг. Хэдийгээр тэрээр бие удирдах чадахгүй байгаа ч гэсэн ан санаа нь хэвийн эргэн тойрондоо болж байгаа бүх зүйлсийг мэдэрч байгаа. Гэтэ энэ их удаа үргэлжлэхгүй тэгээ ухаалтаад надад. Тэ сэрсэн чин гар хөлн хүлээтэй тайлагдах ямар ч боломжгүй. Харин урталт нь байгаа телевизээр дүрс бичлэг гарч эхэлдэг. За тэгээд энэхүү дүрс бичлэгтээ гарч байгаа хүмүүс болохоор Крисийн найз охин, найз охиных нь дүү, найз охиных нь аав, найз охиных нь ээж, тэгээд найз охиных нь аавынх нь аав, найз охиных нь аавынх нь ээж буюу Крисийн найз охиных нь өвөө, Крисийн найз охиных нь эмээнэр нь байдаг. Хэсэг хугацааны дараа телевизээр нөгөө аяг халбах жахрах чимээ гарч Крис мэн дахиж ухаан алдаж ундаг. Харин Ро цагдаагийн газар очиж найз мэн цагаан арьстай найз охиныхоо цагаан арьстай ээж, цагаан арьстай аавтай танилцахаар яваад одоо хүртэл сургуу алга болчихлоо. Ядаж явахад нь манай найзын очисон газар 6 сарын өмнө ор сургуу алга болсон Андре гэдэг залуу цагаан арьстай аниатай судалчихсан явж байна лээ. Би энэ бүгдийг хүний наймаа гэж хараадна гэсэн чинь цагдаа нар Родыг яг л сарамгчин шоолж инээж байгаа юм шиг бахан шоолж инээлддэг. Тэгээд оройн нь болоод Род Крисийн найз охин руу залгаад Крисийг асуусан чинь Крисийн найз охин нь Крис гэртээ харна гэд 2 хоногийн өмнө явсан штэ. Юу яриад байгаа? Одоо бол очоогүй байгаа юм уу тэрийг. Ерөнхийдөө жоохон сонин жүжигдэг. Харин Род Крисийн найз охинтой уцаар ярьж байхдаа уцаа компьютертэйгээ холбоод аягүй айтаахан тэдний байгаа локейшнийг мэдээд авчдаг. Ингээд киноны мань үйл явдал солигдоод Крисийг сэрсэн чинь телевизээр Крисийн биеийг худалдаж авсан сохороор би чиний нүдийг л хамгийн ихээр хүсэж байна. Харин чи надад бие алдсныхаа дараа үрд намайг миний дотроос харж амьдрах болно гэж хэлдэг. Ер нь бол Крис л энэ хүний дотроос телевизээр үзэж байгаа юм шиг л гадаах ертөнцийг үргэлж харж өөрөө юу хийж чадахгүй амьдрах юм шиг байгаа. Тэгээд Крис хүлээстэй байгаа будин сэмэрж дотроос нь хөвөн цухан гарч ирсэн байгааг анзаарч байтал телевизээр нь дахин асаад аяг халбах жахрах чимээ ахин гарч Крис ухаан алдаа ундаг. За ингээд Крисийн найз охиных нь болон дүү хоёр нь мис заслын өрөөгөө бэлтжижсэн. Нөгөө нэг Крисийг худалдаж авсан сохор ирийн чинь толгойг нээсэн. Тархийг нь гаргаж үлдээд Крисийн биеийг авч ирэхээр Крисийн найз охиных нь дүүн явдаг. Крисийн бүх хүлээсийг тайсныхан дараа Крис найз охиныхоо дүү хүчтэй зохиж унгаагаад чихээ бүгэлж хийсэн хөнгө гаргаж хайдаг. Тэгэнгүүтээ найз охиныхоо аавыг ханан дээр үлгөөтэй байсан бугын иврээр нийт сүлбэж унгаагаад бугынхаа иврийг газар хайдаг. Харин найз охиных нь аав нь газар унах үедээ лагаадлахж унгаагаад нөгөө лаан харин бицхэн хөөрхөн гал гаргаж эхэлдэг. Тэгээ Крис дээшээгээ гар утсаа авах гэж гарч байгаад найз охиныхоо ээжтэй харц тулгарч тэр хоёр ширээн дээр хаяг халбаг руу хоёр талаасаа уралдангүйгээд
Крис архийг зохиж унгаагаад хагалдал найз охиных нь ээж удааг авч Крисийн гарыг нэвцүүлвдэг. Харин Крис нүдэж авчлахгүйгээр найз охиныхоо ээжийг өөрийг нь алчаад яг гарах гээд явж байсан чинь араас нь найз охиных нь дүү гарч ирээд Крисийг боож эхэлдэг. Харин Крис мэн хаалганы бариул сугалж аваад найз охиныхоо дүүгийн хөл рүү зоож унгаагаад нүүрэн дээр нь нилээ дэвсэлж байгаад машиныхын түлхүүрийг аваад мөн машиныг нь унаагаад зүгтах гэсэн чинь эдний гэрийн үйлчлэгч нь машиных нь урдуур гүгээд ороод ирдэг. Харин Крисийн найз охин дараагийнхаа харьяастай найз залууг хайж сууж агаад гадах дуу чимээг анзаараад гадагшаага харуулдаг. Харин Крис найз охиныхоо эмээг дайрсан гэж бодлохгүйгээр эсэргээр нь эдний гэрийн үйлчлэгчийг дайрчихлаа түүнийг эмнэлэгт хүргэж өгөх ёстой гэж бодоод машин руугаа суулгадаг. Тэгсэн чинь найз охиных нь эмээн сэрэнгүүтээ шууд Крис рүү орилж дайрж ноцолж жогоод энэ хоёрын жувж байгаа машин носолдож онхолддог. Крис машинаас буугаад иртлээ найз охин гартаа буу барьчихсан. Крисийн хойноос буудаж эхэлдэг. Тэгснэ найз охиных нь өвөө гүйж гарч ирээд Крисийг мөргөж унгаагаад дээр нь гартал. Крис уцаа гаргаж ирээд өвөөгийнх нь нүд рүү камерныхаа флашыг анивчуулцдаг. Тэгсэн чинь өвөө нь генетикийн сонирн болонгуудаа босч ирсэн ээ. Алив над буугаанаас нөхч бай. Би энийг зүйл тусгая гэж бууг нь авангуудаа Крисийн найз охиныг эзрүүн буудаж унгаагаад дараад нь өөрийнхөө эрүүн тулгаж агаад буудаж өөрийнхөө амийг хорлдог. Харин найз охин нь буу авахаар чичирч мүлгсэн чинь Крис бууг нь холдуулангуудаа яг найз охиныгаа алъя да гэд багалзууртай үзсэн чи хажуунаас нь азгуутай цагдаагийн машин гараад ирдэг. Тэгэл найз охин тусламж дуудаж Крис мэн гараа өргөө зогсож байсан чинь машин дотроос Крисийн найз Род гарч ирээд Крисийг машиндаа суулгаж эднийхийг орхин явснаар кино мэн төгсдөг байгаа. За тэгээд энэхүү кино мэн та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Та бүхэн манай суугийг дэмжиж лайк дараарай, мөн subscribe дараарай. Тэгээд дараагийн имжлэгээр уулзлаа. Түр баяртай. Dr. Recaps.